Тэгсэн болохоор чинь л ирлээ л дээр нь. Тэгээ бас ардаас жоохон ажилтай гэлс яриад, за эцсийн шийдвэрээ гаргаал, за тэгье тэгье, үгүй бол үгүй гэдгээ ярьж тохироол явчмаар л байна л та. Аа. За бич энэ утсаар яриад дүрлэж байгаа. Бано. Хөөе. Би чамд зүгээр мөнгө өгсөн юм аа. Би чамд яаж өгсөн яг тэрэн шиг авчиж чадна штэ. Чи одоо ямар сонин хүний итгэл даадаггүй. Хөө? Бано. Хөөе. Наад нэг юм чи хаана яваад байгаа юм? Хэ? Наадах битгий над руу байн байн залгуулад бай даа. Наад маа чи угаасаа мөнгө төгрөгөө өгч чадахгүй юм байна хөөе. Тэр зарж үрж болдог юу вэ тэр болгоныг зараа тэгээд тэр миний мөнгийг олоод ир. Энийгээл ямар хүнтэй уулзсан юм бэ гэж чинь те. Учир л яа юу болоо яваад байгаа юм бол те. Тоглоод мөнгө алдсан юм болоо те. За уучлаарай. Би бас нэг ганц нэг амьтанд мөнгө төгрөг зээлдэг ухаантай байхгүй юу? Тэр нэг мөнгө авчиад надад өгөхгүй байгаа. Тэ. За тэгээд ер нь яах юм? Яа одоо шууд эрүүмүүсэнд өгч нэлцгэнэ тийм тэ. Ха? Гэс гэс яриад яриад явчих. Яахаар чи би чамайг ер нь нэг харж байгаагүй юм байх юм. Өөрийгөө нэг сайхан танилцуулчих. Хоёулаа танилцсан эсэ. Тухтаа сайхан танилцчих л та. Аа. Үгүй надад ч маа нэг найз байгаа л гэсэн яг түүнээс биш бол чамайг мамайг ч гэж нэг хэлээгүй л дээ. Өөрийгөө нэг танилцуулчих. Чи чи юу л нэг охидыг хүсэмжит залуу малуу гэсэн нэг юм дотор орцон яваад л үгүй л бай. Ха. Байнга штэ. Бай бай нэг юмд орцон яваад байсан те. Чи ингээ янз бүрийн ажлын уулзалт муулзалт тэгээд өөрийгөө танилцуултаа гэдэг юм хамгийн сүүлд хэзээ болсон би чи ер нь санадаг уу? Би ер нь санахгүй байна. Жүжигчин гэсэн үү? Хөөрхөн залуу шүү дээ. Өөрийгөө танилцуултаа.